дараа нь үндсэн зээлийн төлөвлөгдөж эхэлдэг. Олон жилийн зээлийн хүү сая их хамглан гишүүнтэс ярьж байна. Тэгээ зээлийн хүү буурах асуудал өөрөө их чухал байгаа юм л та. Инфляц өндөр байсан ч зээлийн хүү өндөр байж идэг, инфляц буурсан ч зээлийн хүү өндөр байж идэг. Өнөөдөр яг нэг үгүй хэлэхэд танил талгүй бол ипотекийн зээлийг ч олж авч чадахгүй л байгаа шүү дээ юм. Тэгээ энэ ард түмний эрх ашиг хангах хэрэгтэй байтал тэгээд арилжааны банкуудын эрх ашигийг илүү хангаад яваад байгаа чинь өөрөө ер нь зөв юм уу буруу юм уу? Уул нь Монгол банк одоо энэ ийм талын шийдвэрүүдийг гаргаж энэ тал дээр нэлээд бодлого гаргаж ажиллах болов гэж би хараад байдаг. Гэтэл орж ирж танилцуулж байгаа зүйлүүд нь болохоор нэг тийм өөр зүйлүүд яваад байгаа асуудал. Энэ дээр бас нэг ийм ерөнхий энэ бодлогыг шинжлэхгүй юм гэдэг асуудал дээр нэг асуулт байна. Хоёрт энэ өргөн хэрэглээний барааны үн сүүлийн 2-3 сар нэг жоохон доктортой байлаа л да. Тэгээ инфляцийн өсөлт чинь ерөөсөө энтэй л хамааралтай байгаа юм. Жишээлбэл одоо улаан буудаан гурилын асуудал. 22 оноос хойш үнийн өсөлтийг үзэхээр бид нэр 100% гадаадаас нийлүүлдэг шатхан 63% өссөн байна. А гэтэл бид нар дотооддоо 100% хангадаг улаан буудаан гурилын үн 96% өссөн байж байгаа юм байна. Уулын чөлөөт зах зээлийн системд энэ төр оролцмооргүй л байгаа юм. А гэтэл энэ дотооддоо 100% хангаж байгаа улаан буудаан гурилын үн 96% өснө гэдэг чинь өөрөө 100% импортоор оруулж байгаа бензинээсээ дахиад 30 гаруй хувиар давцсан. Дээр нь энэ тарэлийн эрхлэгчдийг дэмжихгүй бол одоо тэгээд нэг өрнөөс өрний хооронд л явж байгаа юм зүйл үү. Улаан буудаан гурилын үйлдвэр нь өсөлт төгжл нь байна уу байна. А гэтэл яг түүхий эдийн тарж ургуулж байгаа тарэлийн эрхлэгчд нь өөрөө ингээд өрнөөс өрний хооронд байж байгаа юм зүйл. За гуравт одоо энэ зүгээр улсын хурал аль чатны сонгуульд нэр дэвшиж байгаа хүн энэ зээл тэглэнэ гэд ингээд ярьж явдаг юм эрх мэдэл байд юм уу? Монгол банк ийм эрх мэдэл олгод юм уу? Би сая Булган аймагт ажиллаад ирлээ. Сумдаар ажиллалаа. Тэгээ нэг зээл төлнө тэглэнэ гэд нэг улсын хурлын гишүүн сонгогдсон. Одоо зээлээ тэглүүлмээр байна гэд ингээд уламжилж байна. Парламентын танхимд энийг хилж өгөөч гэж байна. Тэгээ бид нар саналаа өгж дэмжсэн. Одоо ингээ зээлээ төлөхгүй баймаар байна. Тэр тэгэлж өгнө гэсэн хүн тэгэлмээр байна. Хин ийм эрх зүйн зохицуулт байд юм одоо Монгол банк энэ дээр бас хариулж өгөөч. За ажил. За ажлын хэсгийн 6 дугаар микрофон. Монгол банкны ерхийлэгч Лавсэр хариулна. За баяр хүртэ гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ ипотекийн зээл бол ерөөхдөө одоо ингээд Монгол улсад бол 12 арилжааны банк ажилтгийн 11 нь бол яг хувийн банк байгаа. Нэг нь бол төрийн өмчийн оролцоотой төрийн банк. Тэгээ энэ ипотекийн зээл бол ингээд банкны секторыг дамжиж хэрэгжиж байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө Монгол банкны хувьд бол банкуудад өгдөг энэ хин шалгалт буюу дээрэс нь хинж байгаа зохицуулт бол ер нь олон улсынхын тэр жишгийн дагуу олон улсын Базлийн хорооны тэр дүрм журмын дагуу л зохистой харьцаа гэдэг үзүүлэлтээр л хяналж явдаг. А тэрнээс яг банкн дээр нөчөөд танаа одоо бүтээгдэхүүлчлэгч нь ийм байх хэвээр хурамч шимтгэл нь юм байх хэвээр хүүчин юм байх хэвээр шууд оролцоод явдггүй. Ягаад гэвэл энэ өөр хувийн сектор учраас зөвхөн ерөнхийдөө нөгөө санхүүгийн доктортой байдлыг хангаж энэ банк бол өөрөө эрүүл сарвал яг л санхүүжилтэд олгоод эдийн засгаа дэмжиж явах талаас нь л ингээ хяналтдаг учраас шууд оролцоод байж болдгоо. Тэр ипотекийн зээлийн одоо хүү өмнө нь авдаг үнцэн үрийн хойно авдаг ч гэмүү энэ дээр бол яг зохицуулт бол хийж болох боломж байгаа юм. Ягаад гэвэл тэнцүү дүнгээр төлөвлөхөөр зохицуулж болохоор ч гэдэг юм уу олон улсад байдаг жишгийг нь бол авчиад хэрэгжүүлж боломж нь бол байгаа. Гэхдээ хөтөлбөр өөрөө ингээд амжилттай хэрэгжиж явж байгаа учраас бас хөтөлбөрдөө янз янзын саад учруулчих вэ гэдэг боломжлыг л цуг бодоод байдаг. Тийм. Гэхдээ энэ дээр бол анхаарч ажиллая гэж хэлье. Инфляцтай холбоотойгоор бол инфляц бол өөрөө одоо үндэсний статистикийн хорооноос тооцож гаргадаг ийм үзүүлэлт байгаа. Үндэсний статистикийн хороо одоо Монголын дундаж өрхийн авч хэрэгэлдэг бараа бүтээгдэхүүн 420 бараа бүтээгдэхүүнийг ингээ нэг багц болгоод энэ 420 бараа бүтээгдэхүүний одоо үнийн хөдөлгөөнөөс энэ инфляцийн дүнгээ гаргаа явьж байгаа. За 420 бараа бүтээгдэхүүн дотор бол ерөөхдөө дотоодын бараа нь бол 50%, гаднаас импортлж байгаа нэгэ 50% байгаа даа. Тэгэхээр ерөнхийдөө ер нь бол олон улсад инфляц тогтворжж байгаа. За тээвэр логистикийн саатчсэн асуудлууд нь гайгүй болсон учраас бол ерөөхдөө гаднаас орж ирж байгаа инфляцийн дарамт нь бол багассан.
За өнөөдөр Монгол улсын инфляцийг тодорхойлж байгаа ерөнхийд хүнсний ийм 20 бараа бүтээгдэхүүн байдаг. Хүнсний 20 бараа бүтээгдэхүүн дотор сүү мах одоо гурил гэсэн 3 бүтээгдэхүүн бол бараг 30% ингээд төлөөлөд яваад байна. Тэгэхээр инфляц нэлээм огцом савладаг үед бол энэ 3 бүтээгдэхүүн юм уу? Скол тэр хүнсний багцыг бүрдүүлж байгаа 20 бүтээгдэхүүн дээр л гол асуудал нэг. Тэгэхээр Монгол банкны хувьд бол ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал за тэгээд хүнс үдэж ажихуй хамтаа хамтраад бас нөгөө хүнс тарайлж байгаа ажихуй нэгжүүдэд хөнгөлөлтөө зөэл олгож байгаа энэ хөтөлбөрийг бол хамтраад хянаад зохицуулаад ингээд явж байгаа. Тэгэхээр ер нь бол инфляци бол сүүлийн үед бол нэлээд сайн тогтворчж байгаа энэ зүйл байна. За гурав дахь асуултын үед бол одоо зээл тэглэх асуудал бол тийм бол эрх зүй бол байхгүй. За Монгол улсын түүхэнд бол анх удаа тэтгэврийн зээлийг хууль гаргаж За Бат Өлзийн Бат Эрдэнэ гшүүн асуултаа асууна.